За өглөөний минь залуусаа. Бас л төмсөг хатрилдаад мангар хүтэн онлоо доо. Бараг өвөл болчихжээ. Монгол 100 болохоо болчлаа тий. Бүр юу өдөрчдөг шаацсан. Бэстэй хөлдөхнэ. Анган өөхөн хавар намар гэдэг шиг алам сууж нүүр гараа угааж хацаа хийгээд байна би. Өглөөний найран цаг болж байна. Гадаа хасах 5 градус байна да. Хүүтрээд эхэлчихье. Сайхан цай хийж уучаад хөдлөе дөө. Голд хүүтэ орчлоо. Ирүүний жаргал эзгүй хөөр энтер гэдэг үлээ та нар. Тэгээ тэр ирчүүд чи аана байна энэ талт чинь. Би л ганцаараа байна да. За хөдлөөдөө залуусаа. Нар гараад овоо гайгуу дулаахан болчихно да. Энийхүү урд уулын аман дээр мянгат малчин байдаг нь. Би бас хаяа хитэн сарлагнаас нь усчаад байдаг л да. Нэг ийм хөөрхөн амтантай тарлаа. Бас над шиг өвлийн бэлтгэлээ хийгээд явж байгаа юм шиг байна. Хэрэмний нөөцсөн самрыг хідэн нутгийн нинжанууд ирээд аваад явцдаг сурагтай. Балай фстэ нараас болоод хэрэм өвлийн эзшгүүдээ готраад амиа хорлдог гэж сонссон юм байна. Тэгэхээр хэрэмний нөөцсөн самрыг хулгайлж болохгүй нэ шүү орхоо да. Нэг ч болов хэрэгтэй ярьж өглөө шүү. Жохон үлгэр дуурайлал үзүүлэхгүй бол пистанаар надаас ямар нэг юм сурчих гээд идэв юм шиг байгаа. Чи буруу үлгэр дуурайлал үзүүллээгээ шаагаад. Яг үндэ аламснаас ямар хацаа сурах гээд идэв юм бэ? Монголчууд бас л хөдөөний лалрууд шүү. Хэрвээ чи надаас ямар нэгэн зүйл сурмаар байх, тэрийг комментээр бичээд үлдээчих. Тэгвэл би нэрээ ийм юм сурмаар байгаа юм биш гэд мэдэн штэ. За тэгээд лайка дараад ирцээ бүртгүүлээрэ. Subscribe хийсэн бол чи хөөрхөн шүү. Дараагийн бичлэгээ гайлс оруулнаа залуусаа. Bye guys.